Ийм учраас бас харьцангуй одоо бид нар бол өнгөрсөн оныхоо мөн үетэй харьцуулахад хүүхдүүдийг аль болох одоо хүндрүүлэхгүй эмнэлэгт одоо хэвтүүлэх ийм одоо чиглэл барьж ажиллаж байгаа. За хоёрдугаарт нь бол бид нар бас томоогийн одоо вакцин удирлын одоо томоогийнхаа вакцинуудыг одоо хийсэн. За энэ томоогийн вакцинд бол одоо яг байгаа энэ H1N1 хүрээ бол одоо байгаа. За мөн одоо пневмококкийн вакциныг бол 2 4 6 9 сартаа бол одоо нийслэлд одоо ингэж хийж бид нар одоо явж байгаа. За мөн одоо сургалт сурталчилгааны одоо их олон арга хэмжээ авч байгаа. За мөн манай эрүүл мэндийн сайд холбогдох одоо хүмүүс бол 7 хоног тутам одоо эмнэлгүүдээ одоо ажиллаж. А тэгээд тэр тухайн үед нь газар дээр нь одоо шийдвэрлэх ямар асуудлуудыг бол зохицоор нь одоо ингэж шийдвэрлэж явж байгаа. А тэгвэл бид нар одоо бид нар нэг авч хэрэгжүүлж байгаа гол арга хэмжээ юу вэ гэхээр бид нар удирлын томоогийн одоо вирусуд гарч ирсэн учраас нэгдүгээрт бол бид нар энэ тамир хөлөө гэдэг эмийг бол эрүүл мэндийн сайдын одоо хүсэлтээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагат одоо хүсэл тавьж одоо 1200 хүн тун хүүхэд 500 хүн тун том хүний одоо ийм вакциныг одоо бид нар авч байгаа. Тэгээ урьдчилсан одоо халдвартын үндэсний төвийн нөөцөнд байсан 500 одоо хүн тун вакцина эхний ээлжинд одоо бид нар хүүхдийн эмнэлгүүдэд хуваарлж байна. За энэ одоо эм бол бид нар им сурталчилж байгаа юм биш. За энэ бол яагаад вэхээр яг удирлын өөрийнх нь одоо сонгомл томоо гэж хэлдэг түрүүний миний хэлсэн одоо хоёр вирусд бол өрмөц үйлчлэгээ үзүүлдэг ийм одоо вирусын эсрэг эмийг бол бид нар одоо эмнэлгүүдтэй бас хуваарлж өгч байгаа. А тэгвэл энэ эмийг бол бас одоо монсын сүлжээгээр бол бас одоо имийн сангууд бол байгаа. Гэхдээ энийг бол нэг нас хүртэлх хүүхдүүд бол хэрэглэдэг. А тэрнээс зөвхөн одоо насан туршид уу нэгээс дээш насны хүүхдүүдэд эмчийн заавраар одоо урьдчилан сэргийлэх тунгаар одоо хэрэгэлдэг ийм одоо юм байгаа. За бид нар бас 3 дугаарт нэг одоо шинээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол ерөнхийдөө энэ вирусуудийнхээ онцлогуудыг бол бас хүмүүс одоо ойлгуулж хэлж өгөх. За риновирус одоо ямар онцлогтой юм? Үнэхээр одоо яг хамар залгуурын одоо өрсөлт өвчнүүдийг үүсгэдэг бол сомогийн сонгомл H1N1 бол маш хурдан хугацаанд бол уушгины хатгаа өвчнийг үүсгэдэг ихэмчлэн вирусийнхээ онцлогуудыг одоо бас эцэгчүүдэд ойлгож яаж гэрээрээ одоо урьдчилан сэргийлэх ийм одоо арга хэмжээнүүдийг бас төлөвөө авч хэрэгжүүлж байгаа. А тэгвэл бидний нэг анхаарах юм бол та бүхэн сая минь одоо шинэ оныхоо баярыг бол бид нар одоо тэмдэглэж гээсэн. За энэ тэмдэглэлийн дараа бол сүүлийн одоо 4 хоногт бол огцсон эмнэлгийн одоо хэвтэлт бол нэмэгцээ. За энэ шалтгааныг бид нар одоо тантал судалгаа хийгээд юу гэж тогтоож байгаа вэ гэхээр нэгдүгээр ээлжинд бол бага насны хүүхдийг одоо ялангуяа их айл аа тэгээд одоо олон нийтийн газраар одоо их авч явсан. За энэ нь бол одоо бас халдвар тарга нэгдүгээр үндсэл. За хоёрдугаарт нь бас шинэ жилийн дараа бас манай насан туршид өөрснөө одоо бас нэлээ их томоогоор өвдлөө. За энэ нь бол цаашдаа одоо хүүхдүүдтэй бас халдварыг одоо дараасан. За гуравдугаарт нь бол бид нар одоо энэ хүүхдийнхээ асаргаа суулгаатай холбоотойгоор бас харьцангуй одоо хүүхдэд дааруулах ер нь одоо энэ томоогийн иж томоочгүй томоогийн вирусын хувьд бол одоо маш их одоо өвчний хүндрүүлдэг зүйл бол ерөөсөө хүүхдийн дулаан хувцалт, дааралт, тэгээд ахлаа сэргийх одоо үйл ажиллагаа байдаг юм аа. За дөрөвдүгээрт нь бол бид нар одоо энэ хүүхдэд маш их одоо цэвэр агаарт гарга гэдэг ийм зөвлөмжийн дагуу цэвэр агаарт эцэгчүүд мань гаргаж байгаа боловч хүүхдэд маш их одоо дааруулах хүлэргөх ийм одоо зүйлүүд бол их гарч байгаа учраас энэтхэг холбоотойгоор бол хүүхд бас бага насны хүүхд уушгины хатгаагаар хүндрэх ийм аюул одоо болж байна. Тэгэхээр нэгдүгээрт бид нар вирусийнхээ онцлогоос одоо шалтгаалж байна. За хоёрдугаарт эцэг эхчүүдийн асаргаа сувилгаанаас шалтгаалж одоо хүүхдүүд маань бол бас нэлээ хүндрэх төлөвтэй байна. За цаашдаа ч гэсэн одоо уламжлалт цагаан сар маань багдахгүй болно. Тэгээ энэ үеэрээ бол бид нар бас энэ одоо байдлаа анхаарч эцэг эхчүүд өөрчлөхгүй л цагаан сар цагаан сарын дараа бол одоо бас хаврын дэгдэлт гэж байдаг. Энэ одоо нэлээ хүндрэлтэй одоо гарч магадгүй гэсэн ийм одоо бид нар бас прогноз төлгөө одоо гаргаж байна. Ийм учраас энэ талаараа бид нар одоо эмч нараа ингээд та бүхэнд эцэг эхчүүдэд ялангуяа зөвлөгөө өгүүлэн. Тэгээд манай Батамгалын эмч одоо ер нь яг уушгины хатгааныхаа талд эцэг эхчүүд одоо гэрийн нөхцөлд яаж анхаарах юм бэ гэдэг талаараа бол та бүхэнд одоо зөвлөгөө өгнө. За сайн байцгаана уу. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За томоогийн вирус маань бол одоо ерөнхийдөө хэсэг хандлагатай байна. Тухайн хүүхэд ямар амьсгалын замаар халдвараар өвчлсөн бэ гэдэг нь тухайн вирусийн онцлогоос хамаарч бол өвчлөлийнх нь нэмэлт зүй янз бүр байдаг. За одоо бол А хүрээний H1N1 вирус бол цохилж байна. За тийм учраас эндгээс бол хүүхдүүд хамгийн түрүүнд маш их өндөр халуурж ирж байгаа. За өндөр халуурсны гаралтайгаар хүүхдүүд нь дараах хүндрэлүүд өгнө. Үүнд хүүхдийн халууныг буулгаагүй уцснаас болоод хүүхэд таталт өгөх, за өвчин хүндрэх, за таталт өгснөөр бас дараагийн хүндрэлүүд гардаг байгаа. За насны хувьд гэх юм бол томоогоор өвчлж байгаа хүүхдүүд голчлон
0-1 хүртэлх насныхан, за 1-2 нас, за орвол олцоо их хүүхдэж байна. За тэгээд 0-1 нас, 2 нас хүртэлх хүүхдүүд нь бүглэршил ихтэй. Дээрээс нь шуугаа хандлагатай. За ингээд ханиалгаад бөхшүүлээд хөхрөөд ийм байдалтайгаар бол энэ дүн байгуулалт их хандж байгаа. За 3 наснаас дээш насны хүүхдүүд бол томоогийн вирусээр халдварлаж өвдөд, дээрээс нь түнхийн бачуурал бас болох хандлага ихтэй байна. За ингээд хүүхдүүд маань өвдсөн тохиолдолд яах вэ гэхээр хүүхд томоогийн вирусээр хүндрэлээ өвдлөө. За ингээд өвдсөн тохиолдолд эцэг эхчүүд маань хүүхдийн халууныг тогтмол хянаад өндөр халуур болохгүй байх. 38.5-аас дээш хүүхд маань халуурсан тохиолдолд халуун бууруулах эмийг зохих дарааллаар хэрэглэх. За халуун бууруулах эмнээс гадна халуун бууруулахад бас гэртээ авах арга хэмжээнүүд байдаг. Хүүхдийн хувцсыг чинь нэмэглээд за тэгээ шингэн сайн уулгаад ингээд хэрэгтэй байна. За дээрэс нь хүүхдээ өвдүүлэхгүй байхын тулд та бүхэн яах вэ гэхээр олон нийтийн газраар баг явах. За явлаа гэхэд амны хаалтыг тогтмол зүүж хэрэглэх. За тэгэхээр тухайн хүн амьдралынхаа хэв маягт илүү сайн анхаарах хэрэгтэй. За гараа савандаж сайн угаах тийм ээ, бактери эсрэг савангаар тухайн гэр орноо маш сайн агааржуулж цэвэршүүлэх. За чийгтэй цэвэрлэгийг хоногтоо 1-2 удаа хийж байх. За хүүхдээ амин дэмэр баялаг хоол хүнсийг сайн хэрэглүүлэх. За эдгээрт нь орох халуун бүлээн шингэн юм сайн болгох, арц тийм ээ, цэцэрэг нь айсны шүүс гэх мэт шингэнийг сайн болгоод витамин ногоогоор баяжуулсан баяжуулсан хоол хүнсийг сайн хэрэглүүлэх хэрэгтэй. Ингэснээр хүүхдийн дархлаа чадамж бол буурахгүй байдаг. За тэгээд олон нийтийн газраар хамгийн гол нь авч явахгүй байх хэрэгтэй байна да. Болж байгаатай холбоотойгоор манай эмнэлгүүдийн мань ачаалбал аль аль шатандаа аягүйх байгаа. За тэгэхээр энэ томоог аль болох хууган бөөгнөрүүлэхгүй тусад нь хүүхдийг асаргаа суулгаан дээр илүү анхаарч эмчлэх юм бол гэрээ нөхцөлд ч гэсэн эмчлэгдэх боломжтой. За эмнэлгүүдийн ачаал нэмэгдсэнтэй холбоотойгоор хүүхдийг аль ч эмнэлэг маань 1-2 гурвар шатлын эмнэлгүүд маань эмчилгээ зааж өгөөд хэрэв боломжтой хүүхдээ ахсан бол гэрийн нөхцөлд асаргаа суулгааг нь эмчилгээг нь зааж өгөөд 2-3 хоногийн дараа давтамжтайгаар эргэж үздэг байгаа. А дүүргийн эмнэлгүүд маань болохоор за хүүхдийнхаа биеийн байдлаасаа хамаарат бас тодорхой хугацаагаар эмчилгээгээ хийгээд хурц үеийн дарж өгөөд цаашдынх нь эмчилгээ асаргаа суулгааг нь эцэг их болон өрхийн эмч нарт нь зөвлөгөө өгөөд гаргадаг байгаа. За нөгөө эцэг эхчүүд маань болохоор дотоо эмчлэгдсэн гэсэн асуудлууд их яригддаг л да. За томоо болохоор өөрөө онцлог нь болохоор яг бактерийн юу антибиотик хэрэглэхгүйгээр уг нь ерөнхий хүүхдийн дархлааг нь сайжруулах юм бол өөрөө аянда хүүхдийн маань дархлаа одоо тэр гадны бактериан вирустэй тэмцсэний үндсэн дээр идэх ёстой байдаг. А үнэхээр хүүхэд маань суур эмгэгтэй, ямар нэгэн байдлаар хавсарсан эмгэгтэй хүүхдүүдийг болохоор ихэвчлэн эмнэлэгт хэвтүүлж байгаа. За тэгээд эмнэлэг маань болохоор хурц үеийн л дарж өгнө. Яг томоо маань өөрөө нэг 5-7 хоногийн зайтай хоногийн дотор ер нь бол халуурна. За халууралтыг бол хамгийн гол нь халуурх нь бол тодорхой өндөр халууруулж болохгүй. За өндөр халуурх нь бол дараах хүндрэлүүд гарна гэсэн. За тэгээд халуун буулгаж байна гэд энэ тань хэрэглэхтэй одоо ингээд нөгөө нэг худалдааны нэрүүд нь өөр өөр нэртэй байдаг. Нэг одоо цаана олон улсын нэр нэг юм боловч одоо худалдааны компаниуд нь өөр өөр нэрлэлсэн болохоор дахин дахин нэг имигээ аваад ах хүн юу эрсдлүүд байдаг л да. Тийм болохоор яг эмчийн заавраар 38.5-аас дээш халуурах юм бол имээр буулгах хэвээр. За хүүхэд маань эмнэлэгт хэвтээд гарлаа. Хүүхэд хүндэрж байгаа шинж тэмдгүүд гэх юм бол амьсгалах байгаа. За энэ бол амьсгалах нь бол ердөө үедээ. Түүнээс ш халуураагүй, уйлаагүй, хөхөө идээгүй ах үедээ гэсэн. Тайван байхад амьсгалт тоолно. За няраа хүүхдэд болохоор 60 буюу түүнээс дээшийг бол амьсгалах гэж үзэн. А 2 сартаа хүүхдийг 50 буюу түүнээс дээшийг тэгээд 2-оос дээш насныхыг болохоор 40 буюу түүнээс дээш амьсгалт байх юм бол амьсгалах гинэ гэж үзэн. За цэц чонхолцох шинжүүд байгаа. Цэц чонхолцох шинжүүдийг маань одоо эцэг эхчүүд маань аягүй сайн мэддэг болсон байлаа. Цэц болон хөвлийн голд одоо доод тавирганы доод нумаар амьсгал авах үед дутгшаа татагдахыг цэц чонхолцох шинж гэж байгаа. За энэ болохоор амьсгал дутагдлын шинжүүд илэрч хэлж байна гэлтэж байгаа. За тэгээд идэж уухдаа муудах шинжүүд байгаа. Одоо хүүхд маань идэж уусан болгоноо бөөлжж болно. За дээрх шинжүүд илэрх юм бол яаралтай өөх буюу дүүргийн эмнэлэгтэй хандах хэрэгтэй байгаа. Үлхүү илэрч байгаа талаар манай ариун шиг юмж болно. Гаруй одоо орын нь бол гарцсан гэж ажиллаж байгаа. Цаашдаа бид нар одоо энэ Ага.
Тэр нь болохоор яг үеж уух юм орчин тойрон тийм ээ. Тэр бүгд нь юу хангалттай байх юм бол 5-7 хоног гэж ярьдаг. А гэхдээ дараа дараагийнхаа халдварт өртөхөд айгүй амархан гэсэн үг. Тийм болохоор цаашдаа ч гэсэн бас хэсэг хугацаагаар ч гэсэн гэрээ асар